нөгөө нүгэлтэнд ч гэсэн ирээдүй байдаг. Гигэнтэнд ч гэсэн өнгөрсөн цаг байдаг гэдэг үгийг би хүн бүхнийг мэдээсэй гэж боддог. Ийм үү одоо ингээ өөр болсон хизээ ийм байсан гэдэг байхгүй. Тэгэхээр энийг шүү дээ илүү шинжлэх ухаан талаас нь би хин нэгэн тайлбарлаасаа гэж боддог байхгүй. Хүн ухаархаа хүрэх юм бол хүн сэхээрхээ хүрэх юм бол хүнд секунд минут хангалттай шүү дээ. Тэгтэл яагаад хүн нэгэнтэйгээ 10 жилийн дараа уулзчаад энэ хизээ юм байсан шал тэнэг байсан гээ яриад байгаа юм бэ? Тэгэхээр эн чинь хүн хувьсалцсан үднээсээ юу болж таарч байгаа? Энэ бол яг хүн судлалын зүйл биш. Гэхдээ миний одоо хэлж байгаа зүйл бол Бурхны шинд бол тэр одоо гэгэрэл төрн бяцлагаад одоо гэгэрэл төрн. Тэр гэгэрэл бол агшин зуурал болдог зүйл гэж хэлж байгаа шүү дээ. Усны ер бусын тунгалаг толоонд би өөрийгөө толтон суув. Усны урсгалд хэлбэр дүрс маань тов тод үзэгдэх хэдий ч энэ тусгал хүний мөн чанарыг хизээч илэрхийлж чаддаггүй. Би хэн бэ? Та хэн бэ? Бидний мөн чанар юу вэ? Мөн чанарыг юу тэтгэдэг юм бэ? Яагаад гэдэг асуултаас үргэлж зугтдаг шинжлэх ухаанч тусалж чадахгүй. Энэ бүгдийг таньж мэдэх цорын ганц гарц бол нүүдэлчин монголчуудын танин мэдхийн туулах арга гэдгийг би ухаарлаа. Би туулахар шийдлээ. Хамгийн гол нь энд бол ямар нэгэн сургаал номлол стандартыг дагах нь чухал биш юм байна. Энд бол хүн өөрөө яг чин үннээсээ одоо тэр мэдрээд одоо юу гэдэг юм бэ сэтгэлээ цэвэрлээд одоо энэ дээр бол манайхан сэтгэл цэвэрлэх энэ төр гэхээр нэг буддын шашны юм ярьж байгаа гэж ойлгоод байдаг. Үгүй юм байна. Угаасаа хүн гэдэг чинь мөн чанар нь юу гэвэл сайн муу гэдэг хоёр төлөлтэй. Тэр сайн төлрөөл тэмүүлхийг л хэлж штэ. Тэгэхээр тэр нь өргөж чагна. Тэгэл тэндээс л олно. Түүнээс та тэр төвтэй байж байгаа ямар нэгэн машин эдүүлэг мөнгө эсвэл боловсрол тэр зүйлүүдээс авахаас илүүгээр сэтгэлдээ зогсож өөртөө энд гэрэлгээгээ бий болгоход л таны аль төвшөнд явж байгаа зүйл хамааран алхам бүрээс таанц жаргал олж болно. Бид нар нөгөө гэгээр нөхөр их томын бодоод байдаг байхгүй. Бяцлаад суугаал баахан одоо өхөр тэрэг ном уншаал тэгээд өстө ард нь гараад тэгээд нэг баахан хүч хөдөлмөр зарж байгаа л гэгээр нэгж ойлгоод байдаг. Ердөө тэр биш. Ердөө л энэ буян нүглийн тухай, үеийн өрөөний тухай мөн чанарыг ойлгоол. Тэгээд за ийм л юм байна гэж хүн зөв замдаар зогсох мөчийг л би гэгээр л гэж ойлгож байгаа. Энэ утгаараа бол яг өөртөө чинь санал нэг байна. Үнэхээр одоо энэ сэрхүү бол хязгаарч ирж болно, хэндэж ирж болно. Тэр цаг мөч бол харин өнөөдөр үе олноороос ирэх тэр цаг мөч өнөөдөр ирсэн юм байна гэдгээр нэтгэдэг шүү.